онцгой байдал хуралдаад ингээд харж яхад одоо сүүлийн үеийн нэг имийг бүр хилмэ санагдаад байна. Тэр юу гэхээр бол энэ хувийн хөвчлийн хинлүү дайр тавьшлах асуудал засгийн газрын төвшөнд маш их хэсэж байна. Яагаад энэ хувийн хөвчлийн хинлүү ингээд дайр тавьчихдаг гэдгийг би үнэхээр одоо ойлгохгүй байна. Юм бүтээж байгаа хүмүүс нэг хэсэг бүлэг хүмүүсүүдээ тодорхой нэр хэлэхгүйгээр олигархууд одоо энэ хулгайч лоөрчд гэдэг одоо нэг ийм нэр өгчихсэн. А энэ дотор нь бол Монголын эдийн засгийг чирж яваа томоохон компаниуд бүгд багтчихаа. Тэр олигарх одоо хулгайч лоөрчд гэдэг дотор чинь. Бид энэ улсын эдийн засгийг чирж байгаа энэ том компаниудыг өнөөдөр бодлогоор дэмжиж чаддаггүй маа гэхэд а бид гай болгосон. Энэ юм бүтээж байгаа баялаг бүтээгч нарыг битэд арайчээ гэж. Ялангуяа өчигдөр бол ерөнхий сайдар онцгой байдлын өргөсгсөн хуралдаан дээр хэлэхдээ бол баг энэ ч одоо нэг цэрэг хөдлөх шахуу хэмжээний юм яриа явьчин лээ шүү дээ. Энэ бол үнэхээр болчингүйгээд анхааралтай бодож хэлэх хэрэгтэй үгүй байхгүй. Энэ үл ерөөсөө ингэж хэлсэн. Одоо энэ уул уурхайн салбарын хэрвээ бид нар одоо дийлэхгүй бол цэрэг айрын байдаг, цэрэг айрын одоо хөдөлгий гэж. А эн чинь бол тэгэж одоо энэ төрийн тэргүүнээс одоо тэгэж шууд одоо энэ засгийн тэргүүнээс ингэж гаргаад байдаг үг биш шүү дээ. Ингэх юм бол манайд ямар хөрөнгө оруулагч одоо орж ирэх юм бэ? Энэ үгээ бодож байж хэлэх ёстой. Ерөнхий сайд бол энэ үгөө хэлэхэд бол ухаан бодлоо жоохон төвшөлтөх ёстой. А ер нь бол алдаа оноогоо засч бас ард түмнээ сонсож явах ёстой. А би уулуурхайг сэргэлэх гээд байгаа. Уулуурхайн одоо хариуцлагатай уулуурхайг бий болгох гээд байгаа. За шудраг ус явдлыг зогсоох гээд байгаа. Энэ бүхэнтэй нь бол санал нэг байна. Ерөнхий сайдын хийх гээд байгаа тэр бүх үйлдэлүүдтэй санал нэг байна. Бид хуулийн засгалтаа орно. Ерөнхий хуулинд цаг. Хуулинд бүх юмыг л хуулийн хүрээнд шийд. А түүнээс биш хууль бусаар ерөөсөн тэр хууль хамаагүй би энийг ингэж шийднэ болохгүй зэрэг хөдлөгийн шийд юм уу? Ийм байдлаар яриад ийм байдлаар эдийн засгийг удирдана гэвэл энэ бол болохгүй ээ. Энэ бол болохгүй. Ер нь бодол санаагаа төвшөлтөх хэрэгтэй. Одоо бол бид нар одоо сэтгэл хөдлөлөөр ингэж одоо ард түмэнд огцсон ийм үйлдэл хийж одоо попрон гэдэг юм уу? Ийм байдлаар ард түмнээс оноо аваад улсын эдийн засгийг удирдана гэвэл энэ бол худлаа л даа.